Бурхан Үр Лаачад Орж Намжмын Ухаан Заяа. Намрын Тэргүүн Сарын Шиний Наймны Билэгт Сайн Өдөр. Жил бүр улам жил болгон зохион байгуулдаг Намсрай, Гонгор, Замбал, Дарихийн Бөмбөний Их Тахлаг Лекцийг Буян Тухай Спортод Цогцол Бүрт 8-р сарын 8-ны өдөр зохион байгуулна. Бөмбөний тахлаганд буйны садан болж Самьяа Хийдийн Лам Хөмөргүүд оролцохтол эрхэм хүмүүс та бүхнийг морилын саатхыг өрж байна. Эрхэм сүрсдэг олон та бүгдээ миний номын хурманд морилын саатхыг өрж байна. Билетийг юби лавлах 1916 17-оор үнгүй хүргэнэ.